Ожирван уулын цагаан үйл орчлонд намайг дагж нүүдгийм. Мөнхийн ногоон арцсан хүртэл мөр замын минь хучиж ургадгийм. Ийм л хиймэр далалсан хаан уултай, хангай говь хосолсон уужмих нутагтай. Хайлаас, нарс, бургас гацуурн их ойтой. Хос вансимбрүү цэцгийн адислалтай нутагт төрсөн болохоор завханыхны зохин өөдөө явдгийн. Тийм ч болохоор ариун дагшин энэ нутагт замын хүн бүхэл хутагт хувилгаад эрдэмтэн мэргэд саатан төрдөг билээл. Увдэслэг авьяаслаг хөгжмийн зохиолч Урлагийн гавьяат зүтгэлтэн Цэрэндашийн Жамъянч энэ нутгийн унган хөө. Завхан олон сайхан алдартангууд хөгжмийн баатрууд урлан бүтээлийн яаганд том маструуд би Жамъян цэвэн аравдан гээд сайхан хөгжим зохиолч биш үү? Энэ дотоос би Жамъянг их онцолж сонирхдаг. Яагаад гэвэл Жамъян бол өөрийнхөө авьяасыг өөрөө тордож үр дүнд хүрсэн хүн гэж би боддог байхгүй юу? Хөгжим зохиолчоос гадна сургууль хүмүүжүүлэгч, соёнгийн гүйлэгч юмны одоо авьяастай олон хүнийг хөгжмийн урлагт хөтлж заасан хүн учраас олон сайхан шавьтай. Жамъян багш яг одоо надыг анх Завханы театрт шалгаж авсан хүн. Би Завханы театрын сүйдэрт сууж байгаа тэгээд нэг дотор нь хөгжим дуурайд шонгийн модон дээр соёлын ордон театр бол өргөжин уран бүтээлч аавна гэдэг. Тэгээ Орос нэг юм бор хүн сууж ирсэн. Тэгээд би цанга дугаан насны байсгалан буян тол гэдэг хоёр дуу тэнцэж шалгаад тэгээд Завханы театрт орсон. Манай 1-р 10 жилийн хөгжмийн багш бурмаа багш маань намайг одоо дагуулад уран сайхан нарх явдаг байсан. Тэгээд Жамъян багш бурмаа багш хоёрыг одоо тэр театрын анхны хөгжмийн нээлтэн дээр оркестрт очиж тоглох хэрэгтэй байна та ирээд өрсөн. Тэгээ би нот мэдтгүү. Бурмаа багш зур сонсголоор аялал тоглолцдог нэг тийм жоох хүүхд татсан. Тэгээ Жамъян багш маань намайг шалгаж үзээд нөхөр минь чи одоо нот сурнаа гэд. Тэгээ надад анх нот зааж өгчээсэн. Анх нэг театр байгуулагчсан учраас Улаанбаатараас одоо 4 хөгжимчин ирсэн юм. Одоо чулуун цэцэг. За наран туяа гэж эмэгтэй охин хөгжим бүжигч өгсөн. За нямсран гэж ятгын. Амраа гэж морин хуурын. Энэ очсон эдэн чинь одоо үндсэн тэгээд тэдэн дээр чинь төшөглөөд 26 хөгжимтэй найл хөгжим байгуулсан. Ийм хэцүү байсан. Тэр уран сайхан чиг мэрэгжлийн хөгжим болгоно гэдэг ямар хэцүү болохыг манай Ахмад үеийн ганхны театр байгуулж байсан улсууд тэр бүгд мэдэх байх л да. 1983 онд анх аймаг хөгжим драмын театр болох гээд тэр үед аймгийн театрт шин залуу уран бүтээлчдийг эсвэлж авч сургах ялангуяа тэр хөгжмийн ангийн маш олон хүүхдүүдийг сургаж дээр ирээдүйн театрын том театрын хөгжимчд болох тэр үйлсийг бол эхлүүлж исэн. Баруун аймагт байгаа тэр холимог оркестрийг бол байгуулсан. Тэр нь бол үнэхээр одоо тэр зүгээр 8 дугаар ангийн хүүхдүүдийг аваад л одоо оркестрийг байгуулсан. Одоо тэдний хүүхдүүд нь бүгд энд цэцэрлэгийн дуу хөгжмөө, сургуулийн дуу хөгжмийн багшиг явж байна. Нэгэн дурсамж сүхий. 1964 онд Темсийн сурагчаас соёлын ордны дагалдан жүжигчин болсон цагаас хойш төрлөх театртаа 40 жил ажиллажээ. 1983 онд Завхан аймгийн соёлын ордон театр болон өргөчгөд миний бие мөн л үргэлжлүүлэн ажиллаж бүхий л амьдрал халуун залуу насаа төрлөх театрынхаа хөгжилд зориулсан юм гэж. Жамъян багш маань намрын борооноор цөвгөө алхахтаан гэдэг дурсамжийн номдоо бичсэн байдаг. Одоо ирчин санны манай хүргэлдээ Завханы санны эхлээд сурвалж өгч байсан юм аа. Завхан аймагт хөл тавьж, Завхан нутгийн хөргөн болж, Завханы олон сайхан уран бүтээлчтэй одоо ганцаг нийлж дөрөө харьшуулж явсан. Энэ лутгаар нөхөр нэг говь руу нэг явсан. Говьыг чагаа дөрвөлжин дөрөв явахгүй. Тэгээд тэр голын зах махтаар усан дарж зун байсан. Тэгээд одоо
усан дороод ирэг дээр нь хэвтээд нэг жаахан тэгж явсан шиг байна. Шүлэг аваад байсан. Эхлээд яг жаахан өөрчлөлт байсан. Битэр яаж жаахан өөрчлөлт. Бадгууд нэг жоохон тийм яг дуулахад надад ягаад ч юм нэг л амнаас гарч ихгүй. Үгүй л бот баяраа наад чинь дахилт хэрэгтэй байж. Ямар дахилт? Үгүй нэг чи ингэж бичсэн бол наатаа нэг жаахан одоо тийм санаа алдж байгаа юм шиг. Санаа алдах. Тэгвэл Завхан гол гэж бодсон. Тэгээд ирээсээ ботсон шүү. Тэгээд лутвэр дээр туяасан дээр гүйчихэд бадгийн жоох яагаад гэсэн. Нэг л өрмийн шаргалыг хоргоосон өмнөний нарыг хүлгэсэн. Тэгэл ингээд битсэн. Тэр одоо олон түмэн ардын дуулалтыг дуулж шít. Энэ шүлэг тэгж маш хурдан бүтсэн. Ийм учиртай. Өрмийн шаргалыг хоргоосон өмнөний нарыг хүлгэсэн. Говьалтад би очиж дуулаад тэгээд зэрэгтлэн шууд ингэж босч алгадчихад тэгээд миний амьдралыг бүтнээр нь өөрчилсөн дуу бол энэ Завхан гол л доо. Тэгээд аймгийн дарга тэнд үзчихсэн. Тэгээд надад ирээд тэр олон ахмадуудын өмнөр тэр хоёр өрөө байр өгөөд тэгээд 90 градус миний амьдралыг эргүүлсэн дуу бол Завхан гол. Тэгээд яг ер нь бол уран бүтээлч хүнд ингээ бүтээл болгон төрөхөд бол уран бүтээлч хүн бол би төрж байна гэж ойлгодог. Яг энэ утгаараа бол Жамъян багш Батцөх бид гур бол идэр залуу өнөөдөр 30-наас цааглаж байгаа улсууд Завхан голын тухайд. Тэгээд Завхан гол бол Завхан аймгийн сүлдөө болсон. Явуу хулан Бавуударж гээд одоо Монголын цуутай, дэнтхий довтой ийм одоо яруу найрагчдыг төрүүлсэн нутаг. Тэгээд энэ даван дээр очиж одоо бас нэг өөрийн тэмдэгт газар одоо Завхан гол тэр Завхан аймгийн сүлдөө болсон явдалд бол би дандаа сүслэн залбирч явдаг. Завхан голын Жамъян гэж үнэхээр хүн уран бүтээлээр авгална гэдэг бол бас их ховор хүндэл шүү дээ. Жаргалар мэлмэрсэ зорглын шиг ус бисэ Мөрөнгийн энтэй Завхан үнхий усигаар Тэгээд одоо Жамъян багштай Завхан гол дуу хийснээс хойш бид тэр бас аав уул гэдэг дуу хийсэн. Би чинь тал нутгийн хүн. Тэгээд хормой бүлийн бараадахгүй холын өндөр уулс явах. Арга шиг намхан нутгийн энэ л ууланд аав минь төрөх бүтэн байна. Алхин ч талдаа нүмертэй аав минь та хүн уул юм уу? Хайр инэрл чинь торинсон би хаа нэгтэй чинь оргоцсон. Толгод юм уу? Торнож өсөөд үртэн тавил тостаасан бороо болно. Тал талдаа толгод ургуулсан тань шигэ нүмертэй уул болно гэж би бичсэн. Тэгээ энийгээ бол би Жамъян багшд барьж өгсөн. Тэгээд Жамъян багш одоо энэ шүлгэнд манай хийж Батцөх маань дуулсан. Тэгээд одоо аавуул гэж гарч байгаа юм. Завхан аймгийн театр бол ерөөсөө уран бүтээлийн лаборатори. Сайхан уран бүтээлчид тэнд цугладаг, ирдэг. Өөр олон аймгийн Завхны часаа жишээ авдаг байхаа. Цагаан лаваад бол миний маш олон дуу төрөлсөн шүү дээ. Одоо энэ намрын борооноос цуггүй алхахтаа гэдэг чинь Тэсийн гол гэдэг нэртэйгээр Араадонгийн хөгжмийн захын тэгээ нэр өгсөн юм байлээ. Тэгэл одоо 2 ч удаа тэргүүн барьж ирсэн.
цагаан лавын эгшиг. Тэгэхээр одоо 1991 онд миний анхны шүлгийн ном бүгэн энер гэж нэртэй бас нэг жижигхэн төвөр хэвлэгдэжсэн. Нэг өдөр багууд орж нэг юм жижигхэн төвөр анхны төвөр юм байхаа та. Ингээд эргүүлээ сууж байсан чинь намрын борооноос сувгүй алхахтаа навчнаас тутаг гоныг дээдэгдэг гэвэл нөгөөт чи чараа юм ернэ. Энийг дуу болгоо байсан. Дуу болгочоод тэгээ бацууч бацлах миний шавилдээ. Одоо за хоёлаа энийг дуулаад хашиг. Намрын борооноос сувгүй алхахада начнаас тутугүй гонны эдэдэхо хөтөгийн удабар сарнэгэгэ Гэнээр нь баваад орж уцтай энд нэг дахилтал хэрэгтэй байна даа гэсэн. Тэгсэн нэг өглөө жам гişм маань театрт ажиллаж байсан. Тэгээд дуудсан. Нэг анхны ном юм ингээд эргүүлээд ингээд нуглаа тавьчихсан. Тэгээд нэг шүлгэн дээр ингээд нэг хэдэн одоо юу тэмдэглэгээ хийгээд ингээд тэр анхны ном гарчихсан явжсэн учраас анхны номыг одоо яасан хайр найргүй хандавтай гэсэн тийм эмзэг сэтгэл төрж ирсэн байдаг юм л да. Тэгсэн чинь наашааны суугаатгаж би чамд нэг юм сонсхий гэдэг ингэсэн. Гүй чиний тийм хөөрхөн шүлэг байна гэж чадвал их сайхан дуу болно да. Гүй чинийг дахилт хийгээд гэж. Тэгээд дахилт нь ямар байж болох вэ гэж ингэж ярилцсан. Тэгээд жам гэгч өөрөө санал хэлээ. За би бас энэ дуун тэсийн голоо бас алдаршуулад нэг ганц мөр оруулчмаар байна гэх. Тэгээ өөрөө тэр тунчиг голоос санагдсан да тийм ээ. Тэгээ төрхөн ангир наадуулсан тэсийн гол мөн гэдэг өөрөө оруулсан байхгүй. Би отгон талын хүн байгаа юм. Мунчиг холоос харагдсантай мөнгөн залаат бол отгон тэнгэр минь гэж та тэсийн хүн юм байна. Тунчиг халаас харагдсандаа торхон гэрнадуусан цэсийн гол болох болно. Дорн хийж чад тэгэл бац хэтэр хийгээ. Тэгэж одоо жамбагшийнхаа одоо уран бүтээлтэй жамбагш гэдэг энэ одоо их гэгэн сайхан ертөнцтэй танилцах анхны минь одоо чим ингэж одоо нэгдэж ирсэн байх юм. Шанхыг задгайд хат хартнаас тутуги сэтгэл цайлгдаа 90 он юм байна шүү дээ. Тэр үеийн хөгжмийн зохиолчны холбоо чинь жилд 2 хөгжмийн зохиолчийг гадаадын нэг хөгжмийн зохиолчийн ордонд ажиллаулдаг амраадаг байсан. Тэр Москвагийн дээр Ивановыг нэхэмлийн хотын нэг гоё модон дотор байдаг. Тэгээ тэр жил шарав битрийг явуулаа бэлгээ маань дарга байсан шүү дээ. Оросд шарвгуутай очно реклам хөгжим бичих гэж очиж байж ихта хөгжим бичээд үрдэрсэн. Тэгээ тэр дууг одоо ингээд би сонсохоор жам багш нэг юм их цасан дундуур цаашаа хараад ингээ юм бодоод готлынхаа үдсийг үдээгүй цас ороолгоо явсан санагддаг. Тэр нь өвлийн зөөлөн цас замаар урсхаар гэд өвснөөс өрцгүй тансхаа мэдэрдэгдэгэд өлми мялласан агирхан өнгийг өндгөрө тэмтэрж нэгийг боддогсон дохоо гэдэг. 문치가 하나스 harragdasandaho 몽근 잘라도 атаган тэнгэрэмэ Жам гişмэн бас нэг санал хэлсэн хоёулаа нэг тайзны бүтээл хий. Зохны театртаа гэж тгий гисэн. Тэгээд ялуу утгтын тухай нэг юм жүжиг хийх нэг юм санаа байгаамаа гэж. Тэгээд тухайн үед би ч одоо бараг 20 хүрээгүй байсан хүүхэд юун одоо тэр төмгэгийн тухай юм бичих одоо тийм суур одоо бяр суугаагүй тийм үе байсан учраас үнэхээр одоо хэд хэдэн удаагийн бас зохиолын их ноор гаргасан боловч энийг бол одоо бас давж чадаагүй. Харин тэгээд энэ жүжиг бүтвэл гэдэг хоёулаа жүжигийн хөгжмийн одоо бараг төрүүлээд жам гişмэн бичсэн юм байна шүү дээ. Тэгээд тэрэнд нь одоо жүжигийн дуу болох юм аа гэд
Тэр сэнхэр нутагт мань буйлс цэглээд хангар уулс суудал заслаа. Хундаг зовлонгийн зөвл байжтэй хоглогоон таныга дуулан сундаа гэд ингээд ялуу утгтын одоо сайртай өсгөө хоёрын одоо хоорондын тийм монлог хэлбэрээр ингээд анхан юм ярилцаад дуу нь бол өвтчихсэн хөгжим нь хийгдчихсэн бас нэг юм түүх байдаг. Жамъянгийн хөгжим цагаан дугны гэгээ киноны дэлв хутагт урангой нарын дуу дуучин Эрдэнэ цэцэг далантай. 인슬긴 호 지친 미르기 오하나 호 츠르윙 오치르간 호 지구 하린 시틀레 호 츠르윙 오치르간 호 지구 하린 시틀레 호 Эрдэнэттэй нэг ажиллаар явж исэн манай гавьяат жүжигчин Бацөх Жамбаг хоёрын минь хамтарсан нэг сайхан тоглолт болоод одоо Эрдэнэтийн одоо Гокийн театрт дүүрчихсэн. Тэнд эд сайхан халуун дулаан сайхан тоглолт болж яхад яг очиж таарсан юм. Тэгээд тэр хоёроо сургаар нь яваад очисон хөгжмийн ор зогсож байсан Бавуудржийн шүлэг Жамъянгийн хөгжим ээжтэй орчлон гээд нэг шин дуу өгсөн. Одоо анхныхын сонсогчд таа бүхэн болж байна гээд тэр тайзан дээр одоо шууд зарлаад ээжтэй орчлонгоо одоо тэнд дуулахыг одоо анх тайзнараас сонссон. Тэгээ Бацсаг нэгээрээ доосаад ер нь одоо Завхан лугаа буцдаг юм уу даа гэд бодож ирсэн чинь тэгж байна. Бацсаг аяарах шиг багшаа гэж нэг зүйлх яасан. Хоёул морин хурд орох. Маргааш өглөө галт тэргэн суулаа. Тэгээд одоо галт тэргэн суугаад симфонитой тоглол сайн байдгийн гэлээ гэсэн. Тан төгөлдөр уртаа болохоор өвчөж дурггүй байдгийн юм лээ. Тэгэл сэнжин оркестрыг найруулга хийж авал тэгэл өгчихсэн. 200 дуу орсон юм уу да. Шилдэг 20 дуу шалгаж авч тэрэн дотор байгаа гэж чинь дуу хөгжим албан уцтай тэрийг тэгэл Бацсаг маань дуусан тэгэл тэн тусгай шагнал авсан. Завхан нутгийн хөгжмийн зохиолч Жамъянгийн хөгжим яруу найрагч Бавуудржийн шүлэг ээжтэй орчлон Монгол улсын гавьяат жүжигчин Бацөх Цэцүүлсэн минь 40 жил явуулсан. Тэгээ одоо театрд ороод мундаг дууцангаа өөрийгөө бодцсон нэг хөргөн банд Монгол улсын гавьяат өгч Алтан гэрэл гэж мундаг багш байлаа. Бас шүлэг өчтдөг. Тэр хүн дээр би очиод нутгийн ойлгох гаданаад та манай цэцэн уулын тухай нэг сайхан дуу хийгээд үзсэн чинь би танаа цэцүүлийг мэдэхгүй ч гэдэг. Тэгээ би өөрөө ярьж өгдөг юм. Одоо энэ цэцэн хайрхан ууланда мөрөг юу гэж лэрлээ би гэд. Энэ дууны шүлгийг
нутгийнхаа тухай тэр алтан гэрэл багшид ярьж өгөөд яг миний ярьснаар алтан гэрэл багш маань чи маргааш хүрээд иргээд. Тэгээ би маргааш нь гүгээд ирсэн чинь татсан чинь энэ шүлгийг битсэн. Яг тэр өдөр Жамъян багш нөгөө цэцэн уулын ойг бэлдэж хагаад аймаг дээр ороод ирсэн байсан. Сургууль дээр нь давхиж очиод за би нутгийнхаа од нэг сайхан дуудаа чинь та энд ая хийж өгөөд. Шаргал хадун намраар сэтгэл гэгэлзээ байхаараа зүуднээ салтгүй нутагта зэлнээ салдурсан оннах шиг цэцэн хайрхан удан дамург юу гэж ирдээ би тэгэн уурын уснаас бүрд юу гэж жилдэрдээ Дуулаад дуусан чи дахиулж байгаа энэ дуу. Нутгийнхан би бас их Жамъян багш хайжсэн шин дуу, би бас шин дуу. Тэгээд маш хурдан сурсан. Тэгэл дахиулаа байжсэн чинь холбоон дээр тэр үед чинь цахилгаан ирдэг байсан шүү дээ. Нэг хүүхэн нэг цахилгаан авчирч өгсөн. Ингээ уншаад үзсэн чинь хөгжмийн зохиолч Жамъян та маргааш 10-ны аймгийн баярын хурал дээр бэлэн байна уу? Та урлагийн гавьяат зүтгэлтэн боллоо гэсэн. Бид нар 9 тоглож ирсэн. За тэгээд нөгөө багш чинь нөгөө дууга намайг дуулаад айгүй гоё хүлээж аваад цэцэн болгон дахиулж байгаа сэтгэлэн хөдөлсөн. Тэгсэн чинь нөгөө цахилгаанаа уншиж бүр урлагийн гавьяат зүтгэлтэн болсон байна. Та маргааш аймгийн одоо баярын хурал дээр яаралтай ирнэ үү гэсэн. Тим цахилгаан ирэхтэр чинь тэр хүн одоо тэнд бол өстой сонирм бодно. Тэдгэ түүхээр алдар тэ сартул нутгаа санахаараа санчин бород алдан захиж яваа гөрөөши тэцэн хайрхан удан дамург юу гэж ирдээ би тэгэн уурын уснаас бүрд юу гэж жилдэрдээ цэцэн хайрхан удан дамург юу гэж ирдээ би тэгэн уурын уснаас бүрд юу гэж жилдэрдээ аймагуудын хөгжим драмын театрт хөгжим драм тавих тийм одоо шийдвэр гарсан. Жанснаруу дарга байсан очсон, оюунгоо очсон, дордсан буу найруулал бүгдээрээ л очиод зөвлөгөө хийгээл. Тэгэл тэр үед алтан ус сахин нэг үлгэрийн жижиг манай аймагт Тосонгийн соёлын ордныхан клубын янз бүрийн газар тавиал байдгүйсэн. За энүүгээр ирээс Дэмбэрсэн буу найруулагчтай байлаа. Энүүгээр ирээсээ бүжиг. Тэгэл хөгжим бичээ тавьсан тэр л дээ. Жамъян багшийг театрт байх, театрын дарга байх энэ үед бол Завханы театрт бол том драмын жүжигүүдийн хөгжмүүдийг бол дандаа одоо найруулж тоглож байлаа. Тэр үе бол үнэхээр Завханы театрын хөгжлийн оргил үе байсан гэж би бол хэлнэ. Завхан аймгийн хөгжмийн театр өнөөдрийн энэ сайхан Монгол улстай нэртэй хүндтэй театр байх энэ зэрэгт хүргэсэн хүн бол ялцчихгүй. Манай урлагийн гавьяат зүтгэлтэн Жамъян багш. Монгол улсын гавьяат жүжигчин Бацх гавьяат намайг одоо 20 настай байхад Завхан аймгийн хөгжмийн театрт 94 онд хөтлж оруулж өөрийнхөө шав болгож Монгол орноор 5 жил дагуулж явж энэ урлагийн зэрэгт хүргэсэн. Жамъян багштай би 6-7 дуу хийсэн. Тэгээ ингээ уран бүтээлээ хийгээд ингээд багш маань хөгжмөө тоглоод би надад дуугаа заагаад тэгээ хоорондоо нөгөө элен далангүй амьдралаа яриад зүгээр хүнтэй нэг уран бүтээл зүгээр нэг хийхгүй. Тэр уран бүтээл хийж байгаа тэр тусмаа залуу уран бүтээлчдэд өөрийнхөө гоё амьдралаа ярина. Тэр залуугийн амьдрал юу нь болохгүй байна, болж юм. Яамаар байна. Тэр мэрийг чинь хөөхөн ингээд алиалаад ярьж байгаа хоорондоо
сургам хүмүүжлэх ажлыг мундаг хийдэг. Угаасаа Завхан аймгийн хөгжим жижигэн театр биш. Завхан аймгийн одоо хөгжим бүжгийн сургууль энэ хүнтэй холбоотой. Сайхан сургууль баригдсан. Энэ сургуулийг Жамъян багш маань олон жил зүтгэж энэ байшинд байрлуулж хөгжим бүжгийн сургууль Жамъян багшаар овглож явдаг тийм сургууль байлаа шүү дээ. Яг баруун бүсийн соёл урлагийн томоохон мэрэгчлэтнүүдийг бэлддэг хөгжим бүжгийн коллежийг байгуулсан. Энэ коллежээр төгссөн уран бүтээлчид өнөөдөр зөвхөн баруун бүс биш Монголын томоохон театр урлагийн байгууллагуудад өргөдөж ажиллаж байна. Энэ бол үнэхээр бахарх маш сайхан. Одоо тэр хүний эхлүүлсэн эрдмийн их уурхай эндээс бол эхэлсэн гэж би бол бардам хэлж чаднаа. Завхан аймагт хөгжим бүжгийн сургууль байгуулах 1988 онд гарсан анхны сэтэл санаачлагч Жамъян багштай холбоотой. Цаг хэмнэн 1998 оноос энэ сургуулийн захирлаар ажилласан түүхээс нь дурдъя. 1998 оны 3 дугаар сарын 22-нд нөхөр Жамъянг хөгжим бүжгийн сургуулийн захирлаар томилсон аймгийн захирамж гарчээ. Нийгмийн бодлогын хэлтсийн ахлах мэрэгжилтэн гүрсэд дараагаас энэ сургуулийн ажлыг өөдөн татаж улмаар коллеж болгон өргөжүүлэн шүү гэсэн даалгавар авснаа 14 жилд тун амжилттай биелүүлсэн байдаг. Жамъян бол хөгжмийнхаа урлагийг тухайлах юм бол Завхан аймагтайгаа холбож их сурталчилсан хүн. Хэд хэдэн аштайхан ном дахмал бичсэн. Тэднээс нь одоо бас хүнд юм мэдүүлэх үс тийм өгөөжтэй тодорхой баримттай тулгуурласан зүгээр нэг хоосон магтаал биш. Тэгэхээр энэ хүний цаад чанарыг харуулж байгаа хэрэг өөрөөр юм бол ном зохиогч бичигч өөрөө юма хэр мэддэг вэ? Хоосон одоо биширдэг хүн үү эсвэл үндсээр нь одоо ойлгож сурталчилдаг хүн үү гэдгийг харуулж байгаа юм. Завхан аймагт хөгжим бүжгийн коллеж захирал болоод сургуулийн захирал хүн чинь одоо хөгжмийн хичээл заан, хөгжмийн онлын хичээл, хөгжмийн уран сайхны хичээл тэгэл одоо дэлхийд урлагийн түүх заан. Тийм учраас тэнд чинь сурах чиг хэрэгтэй дандаа ихэнх нь орос хэл дээр гадаад хэл дээр байдаг. Тэр болгоныг орчуулаад заагаад явах бас хэцүү. Тэгээ хэрэг болох болов гэж хөгжмийн онлыг амархан сурчиж болохоор тийм ном бичиж гэдэг санаа төлөөд. Тэгээд энэ номыг бичсэн. Тэгээд бичээд хэвлүүлээд гаргасан. Тэгээд энэ ном бол их олон хуваар хэвлэгдсэн. Тэгээд одоо баг Монголын бүх хөгжмийн хувийн хойсолын сургуулиуд энэ номоор ах дунд ангиуд нь явж штэ онл. Би сүрэн жугатаа нэг уудсан зохиолч яруу найрагч. Өтөр нэг цаг шахуу ярилцсан 2 цаг гэртнэ ярьжсэн. Гэхдээ над нэг юм номнууд өгөхгүй юу? Дандаа одоо нэг шороотын сэвэний тухай, гомсрон гаан тухай, ардын жигчин оюун гаан тухай, ванган гаан тухай маш сайхан дурсан ч одоо над байдгийн л дээ. Тэгээ тэр баялаад би тэрийг уншаад байдаг. Тэгсэн сүрэн жугаа тавьжсэн. Муухан ормон бичсэн сайн дурсан бичсэн дээр хүнд их сонин штэ сурган. Тэгээ би ном бичвэл ирнэ. Бодгон арайчтэй. Тэгээ ирнэ бичээд үзвэл тэгээд би арай тэгээд арай шууд дурсан жавч арай шатаагүй бас яхан санаа зовоод тэгээд нэг жижигхэн ном бичээд энэ тэгээд би сүрэн жугаа дээр аваад ирсэн. Инээгээд нэг аяад нэг инээгээд нэг чи дурсамжаа бич зүгээр штэ. Тэсэн зөвлөгөөний дагуу энэ бол зөвлөгөөний дагуу тэгээд бичиж байгаа. Жамъян багш цагаан дугны гэгээ. Миний төрсөн өдрийн баяр. Хилэнгийн дүл, алтан үстөхөн, жогорхой зэрэг хөгжмөт драмын жүжигүүд. Төөнтийн айзам, тэсийн голын унаг зэрэг найрал хөгжмөд зориулсан бүтээлүүд. 60 гаруй бүжгийн хөгжим, 40 гаруй нийтийн дуу бичгийн зэрэгцээ, хөгжмийн сургуулийн сурах бичиг, мэрэгжлийн ном товхимол гарын авлагууд гаргажээ. Намрын борооноор цөвгөө алхахтаа дооны уулнаас хөхөөн дуу сонсогдсон зэрэг ажил амьдралынхаа тухай сонирхолтой дурсамж номууд бичсэн нь эгэлхэн бөгөөд сонирхолтой. Ер нь тэр үеийн одоо уран бүтээлүүд зөвхөн бацхад зориулагддаг байсан гэж хэлчихвэл хэлсдэхгүй. Тэм ч учраас одоо нийтийн дуунны одоо тэр том айсавд орж ирсэн Завханы одоо хөг аялал бол өнөө хүртэл алдраагүй явж байна. Хамгийн сүүлийн одоо жишээ хэлэхэд хүү хамтлаг. Тэгээ энэ дэлхийн дэвж 300 мянган хүн тоглоод ирлээ гэж өчигдөр бууж их шээ тий.
Энэ хүн хамтлагийн ихэнх хүмүүс бол Завхны хөгжмийн коллежийг төгссөн. Манай Жамъян багш, Цэрэндашийн багшийн шавнар тэр хүмүүсийн одоо урлагийн менежментээр удирдлагын дор тэр хүнтэй гар сэтгэл нийлж ажиллаж ирсэн тэр одоо багш уран бүтээлчдийн тарж ургуулсан урмал байхгүй. Тэгэхээр бол энэ Завхны том айс ав гэдэг зөвхөн улс одоо нийслэл Улаанбаатар Монголын хэмжээнд биш дэлхийн хэмжээнд гарчихжээ. Тэр явуу хулангой хэлж ийсэн бэлэг өрөөлтөө биелчихжээ гэж би ингэж ойлгодог. Өөрийнх нь хийсэн олон сайхан дуу, олон хүнийг дууны урлагт хөтлсөн. Өөрийнх нь бол Жамъян бол бүх талын одоо мэдлэг боловсролын үндэстэй. Тэгээд өөрөө өөртөө их тулж ажилдаг хүн юм да одоогийн хэлээр хэлэх юм бол Жамъян багш өөрийнх нь нэг онцлог үе тэрний юу гэхээр хөгжмөө эхлээ бичдэг. Шүлгээ дараа тэр нь шүлэг нь яг тэр нь таарж идэг. Ээжтэй орчлон аав уул, цэцэн хайрхан уул тэгээд асар олон дуунууд л дээ Жамъян багш юм бол тэгээд хөгжмийн хүн ер нь хөгжмөө нэлээх боддог. Дууных нь стилэн болгон өөр. Дууны шүлгийг одоо мэдэрдэг, яг яруу найрагчийн тэр мэдрэмжээр одоо мэдэрч чаддаг тийм хөгжмийн зохиолч бол дууг илүүтэй бас хүний зүрх сэтгэл рүү нисгэж чаддаг юм өвдөстэй байдаг юм байна гэдгийг л одоо уран бүтээлч хүний яваар бас олж анзаарсан. Энэ нь бол ийм чадамж, ийм одоо мэдрэмжийн тэр гайхамшигт гоё завтаслаг ийм зүйл бол манай Жамъян багшд бол одоо 100% байдаг ийм гоё мэдрэмж. Үгийг бас тэгж мэдэрч чаддаг учраас өөрийнх нь аялгуу одоо тийм их хүчтэй одоо өвдөстэй байдаг байхаа л гэж ингэж өнөөдөр ч гэсэн ингэж бодож. Нэг тийм ардын дууны хэлбэртэй мөртөө орчин үеийн бичлэгтэй тэгээд гол нь шүлгээ их сайхан хөгжмөр одоо тордсон, өөдөн татсан. Дуу болгондоо Жамъянгийн гэсэн өөр мэс тийм арга барилтай. Хөгжмийн одоо зохиол бүтээхэд, дуу бүтээхэд шүлгийн одоо хиллэг сэтгэлгээ танд одоо ямар нөлөө үзүүлдэг юм бэ таны хөгжмийн бүтээлд? Тэгэхээр зэрэг ер нь голлох нөлөө үзүүлнэ л дээ. Тэгээ энэ далимд хэлэхэд ерөөсөө хөдөөний яруу найрагч хөдөө ажилдаг орон нутагт Улаанбаатар нийслэл хот дээрээ тайлан тоглолтоо хийж одоо ингэж амжилт орно гэдэг бол тийм амар ажил биш юм л да. Тэгэхээр бат сайхантай бид нэлээд хэдэн би бол нэлээд хэдэн дуун дээр цуг ажилласан. Одоо саяын тэр аав минь гэдэг дуу, тэгээд одоо эдрийн гол гэдэг дуу, тэр хүүхдийн анхны бороо гэдэг дуу. Бацаахны шүлэг Жамъянгийн хөгжим, анхны бороо, хөгжим бүжгийн коллежийн дуучдын дөрвөл төгөлдөр хуурч Жамъян. Ер нь 3 дуу бол одоо хамт бүтээсэн байдгийн. Тэгээд энэ 3 дуу минь одоо 91 оноос хойш өнөөдрийг хүртэл гэж одоо 27-8 жилийн туршид бас Монгол төвний бас сэтгэл түрээд мартагдахгүй байна. Дуулагдж байгаад одоо бас Жамъян багшийн минь авьяас билгийн тэгээд одоо бас өчиг хүмүүний одоо шүлгийг мэдэрч чадсан одоо өвдөслөг хөгжмийн зохиолчийн одоо буян гişиг юм аа л гэж ингэж бас бодож явдаг. Мөн одоо 90-ад оны үед манай Монгол улс юун урлаг мантай байх үед л бол манай Завхан аймгийн хөгжим урлаг бол сэргэн мандалтын үе болж исэн гэж баг хэлж болно. Ягаад гэвэл Монголын хүн болгонд энэ дуунуудын аялдаг, киноны хөгжим, жүжигийн хөгжим тэгээд үе үеийн засаг дарганаар нь хүртэл тэр нэрийн хот сэдэг Ингрийн арманд урлагаан авч явж ирсэн. Одоо хажуудаа мэрэгжлийн Монголын 2 дахь дээд сургууль одоо байж штэ. Ийм болохоор зэрэг бол би бол их нутгаараа тэгээд энэ нутгийнхаа сайхан хөгжмийн зохиолчд энэ гавьяастай хүмүүсийг хараад бахархаж идэг. Цөмөрөн одоо төрөөрөө өнсүүлсэн байна. Цөмөрөн одоо төрийнхаа тэр шар зэмтгийг зүүлсэн байна. Ийм болохоор хүн гэдэг бол дандаа бие биенээсээ сайхан юм суралцаж, бие биендээ уусаж ингэж амьдрдсан байна. Ийм сайхан хүмүүсийн дунд өдөр зэрэгтэй яваадаа маш их баярлж явдаг юм аа. Өндөр одоо уран бүтээлийн ундрахтай ингэж ажиллаж исэн. Тэр одоо хүмүүсийн зулаа магна дээр бол Цэрэндашийн багш Жамъян багшийн хоёр явж илаа. Энгийн амьдрал дээр бол их салан төлөв хүн штэ.
тэр нэг одоо баавган үлгэр байдаг шүү дээ нэг сугандаа авч ус юмаа гээгээд ингээ явдаг гэдэг шиг. Тэгээ одоо тэр үуч одоо сэгэгийн сайхан үнэтэй малгай байж каракул захтай одоо сайхан болт драпан болтой байна. Одоо гайгүй мэдгэл Жамбягш өмсчихсэн. Тэгээ их хааш. Нэг талан дайлж байгаа унжчихсан ч байдаг юм. Малгайных нэг жихэн буусан нөгөө нь босооч байдаг юм. Тэгээ одоогийн залуучууд нэг гутлаа ингээд үдээстэй мөртлөө үдэхгүй хэлийн унжуул хайчихдаг. Гэхдээ Жамбягшул госч юм өмсчихээд тэгээд тэр гутлын хэлний унжаад тэгэл тэр өмднийхэн доотл тэр чигээрээ шороо болчихсон. Пар гал чирээ явж байгаа шишээтэй. Одоо бид нар чинь мотоциклаар ингээд усаар гарахад Жамбягш бол ерөөсө хөлөө ороогүй байхдаа хөлөө чирж ороод тэгээд цааталд нь гараад тэгээд бид нар оймсоо ингээд мушигж яхад өмсөхгүй тэрүүгээр ингээд хат пап гэл яваад байна. Гэх мэтлэн ингээд цамцны товчлол ингээд дандаа зөрөөтэй товчлогддог. Ер нь бол тэгээд тийм дандаа тэр ганцх ямар өөрөг хотолцоо ингэж явж идэг. Одоо зарим үед бол улаастай годомжинд энэ тэр өглөө энэ тэр алхаж явахад Жамбягш тэртээс ирж явдаг юм л да. Цуваа өгцөваа өмссөн. Одоо намар энэ тэр бол их гоё дүрдэрхүүд одоо бидний сэтгэлд байдгийг. Өөх Жамбягштай өнөдөр таардаг бас гоё өдөр юм аа. Ингээл урдаас нь нэмсэглэл дөхөж явтал нөхөр бол нөгөө цомныхаа захыг босгоцсон. Огт танихгүй хүн шиг дэрэг дөрөнгөөр явждаг байхгүй. Тэгээд сүүлд нь араас нэг гүйж очиод өө чи явж исэн юм гээд гинт тэгж явах жишээтэй энэ тэр тийм одоо бодвол хөгжмийн зохиол юм ямар нэгэн тийм бас гоё санаа оноогод бодож явдаг байх л да. Тэгээд амьдрал дээр тийм салан пул юм шиг мөртлөө бол уран бүтээл дээр бол маань юм бол их нэгтэн юм байна. Нэг л хийдэг, их зэгцтэй. ертөнцийн гол сайхныг бол тэр Жамъянгийн гүшүүл нэлээд сайн мэдэрдэг байсан байна. Тийм учраас тэр одоо уран бүтээлэнд гоё одоо юм зэгцтэй он жилиг туулсан. Монголын дайин ууланда арван хангад задардаг имгэндээ сүгдэрсэн гинтэй хайрхнаас арван бүхэн дэлгэрдэг имгэндээ Завхан аймгийн тис сум үнэхээр сайхан нутаг голын шугай шуугаал хангхийн нурууны зүүн талалда доон уул гэдэг чинь одоо хангхийн нурууны салбар улс байгаа. Манай аав ээж бол хөдөөний улсуудтай. Ээж бол хөдөөний зүгээр нэг мал малдаг эмэгтэй. Аав болохтой зэрэг техникийн бас жолооч хийгээл дарах гэдэг их уран дархан улсууд. Манай аавын аав бас манай өвөөгийн талд нэг сүрэнжим үжин гэдэг том 10 хэдэн онд юм болоо нийслэгээрээ дуудаж очиод юмнуудыг хийжгээд өхөр дэрэг дүүрэн бараагаар шагнуулаад босч ирж байсан гэж ярьдгийм байлаа. Би чи 2 дугаар ангид байхдаа сумын бүжгийг явуулдаг ганц хөгжимчин байсан шүү дээ. Сумын чи баян тоглодог өөр хүн байхгүй шүү дээ. Гармун л да баян биш нэг 2 игнэ жижигхэн. Тэгснэ манай нэг багш оройч хүрээдэргүй багш нар намайг оруулахгүй шүү дээ гэсэн. Би оруулнаа. Тэгээд орой бүжиг тоглоод гэсэн. Баатан вальс вокстрол тэгэл сумын араадагаар тоглоод сонсоос уссан юм шиг. Тэгжэл ихэлсэн дээ ер нь болоод. Жамъянгийнх гэж нэгэн өрх айлын голомтыг алаг үрс ачизээ нар нь хайраар мэлааж хорвоод ирсэн хоёрхан биеийн өчнөө болгожээ. Жамъян багш Цэрэндашид 40 жил ханилгатан идэж барахгүй хоол, хурааж барахгүй мөнгөний төлөө явсангүй. Бор бүтэн амьдралыг эрхэмлэж хэдэн хүүхдээ боловсралтай болгохын төлөө зүтгэжээ. Хүн нэгэнт өөрөө хүн бол төрснийг өөрийнхөө хувь тавилангаар өөрийнхөө амьдралаар амьдрах зөв юм гэж зүтгэж, ажиллаж, амьдарч, алдаж, онож, зовж, жаргаж явж ийж үр шимийг хүртэх нь зөв. Энэ үр шимээс гарсан энэ сайхан өгөөжийг бол өөрийнхөө дотны хүмүүстэй хүртээж тэгээд бусад хүмүүст ч гэсэн бас жоохон ч гэсэн тусдын болж явал одоо хүн болсны ач гавья тэрний тавилын юм даа гэж бодож явдаг. Одоо дулмаагаан зохиол одоо бас хонгорхон чимэн гэдэг сайхан шүлэг гарсан энийг баяр эрдэнэийг сайхан онилуулсан манай бас зөвч гэсэн дуулсан. За энэ дууг одоо миний өвгөн надад одоо зориулж бичлээ шүү гэж ингэж ярьж ирсэн.
Тэгээ яг би өөрөө дуулж чаддаггүй ч гэсэн бас уран уншлага, уран зохиол, найрлал их сонирхож явдаг. За яг хөө улсын энэ уран сайхнчдын уралдаан гэж болдог байлаа. Тэн дээрээс нэг 2 алтан медаль, 2 мөнгөн медаль, 1 хүрэл медаль хүртсэн улсын уран сайхны тийм медальтай урамшигч байсан. Тэгж явж л одоо урлагийн ар гэр, урлагийн амьдралыг бас жаргалтай, зовлонтой хүний орчинчинд тийм шүү дээ. Алдаатай оноотой энэ бүхнийг туусаар өнөдрийг хүрсэн. За манай хүүхдүүдээс бас яг бай ер нь урлагийн авьяастай охин би миний уран төгсгээд хөгжмийн сургуулийг онц төгсөөд, Москвагийн их сургуулийг онц төгсөөд тэгээд өөрөө бас нэлээд хөөрхөн аядуунууд бас хийсэн, ном зохиол бичсэн, автагаа хамтарч одоо тэр хөгжмийн онол гэдэг номыг бичиж редактор хийсэн. Авьяастай тийм сайн ятгач нь л да. Тэгээд бас ач зээнрээс минь ганц нэг нь одоо бас яхаа юм хөөцөлтөл сонирхоод байгаа. Тэгээд энэ удам дамжих болов уу гэж ингэж бодож явдаг. Ач зээ нарынх нь шулганан ярих өхөөрдөм дүр төрх бүхэн өвөөд нь хүүхдийн дуу бүтээх, хүүхдэд зориулсан хөгжим бүтээх сэтэл сэдвэн болдог үзье. За тэгээ Жамъян багш бол үнэхээр одоо яг энэ өөрийгөө одоо баг гээгээд л одоо амьдралаа хоёрт нь тавиад өөрийгөө энэ урлагаар яг ингэ жинхэнэ одоо кодлоо зүтгэсэн хүн бол Жамъян багш байдаг. Өөрийгөө мартаж явдаг. Нэг л чангаараа байдаг хүн. Хүний хайр сэтгэл татсан. Энэ хүнтэй нөхөрлөхөд алдахгүй гэж одоо ойлголт өгдөг хүн л гэж би ойлгодог шүү. Тулсан замлыг эргээд харахад дандаа гэгээлэг, дандаа бусдыг сайн сайханд тийм ээ сургасан, сурган хүмүүжүүлсэн, уриалсан үлгэр жишээ. Нөхөр шиг сайхан харьцаатай, гайхамшигтай хүн. Тэгээд завханчууд бид бол их хацтай. За завхны энэ театраас энэ том одоо урлагийн амьд бурхан төрж энэ олон уран бүтээлчдийг өнөөдөр Монголд танигдуулж завхны төвчд хөгжимчдтэй одоо өнөөдөр бол үнэхээр Монголын урлагийн таацсан дээр бол хад болж гэлцэж явж байгаад би үнэхээр бахархаж явдаг. Дөрвөлжин сумын нутагт хандаа иргэний урд Завхан гол дууны хөшөө байдаг. Тэг хүмүүсийн сэтгэл зүрхний дуудлагаар боссон юм хоёр сайхан хөшөөтэй. Тэгвэл Жамъян багш Батцох бид хэдээр л одоо амьдтай хөшөөгөө босгосон уран бүтээлчд гэж. Тэгээ одоо Батцохтой талархаж, Жамъян багштай ан талархаж, Жаруудан багштай ан талархаж, тэрийг талах шиг барьж идэж хүлхэж байсан завханчуудаа талархаж явдаг. Монгол улсын гавьяат жүжигчин дуучин Санжаажвын Батцөх, Хоодонгийн оюун цэцэг, соёлын гавьяат зүтгэлтэн яруу найрагч Намсрайн Лутбаяр, Пүрвжүүийн Бат сайхан, төрийн сорилт яруу найрагч Цогдоржийн Бавуударж, соёлын тэргүүний ажилтан Балжин Нямын од ирэлгээд бүхэл бүтэн уран бүтээлийн цэцэрлэг түрээлэн Жамъян багш Завханд тарж ургуулсан. Баруун бүсэд Монголын урлагт нэр төртэй зүтгэж яваа мянган шав нарынхан гавьяач бас л түүнийхээ. Уулсыг даваад нисэн ирдэг усны шувуудын ганганаан, салхины эсгэрээ модод найхан ганхах, горхины хоржигн мурсах чимээнээс миний хөгжим ихтэй гэж олон улсын хөгжмийн наадмын тэргуун шагналт, Монголын хөгжмийн зохиолчдын эвлэлийн шагналт, Монгол улсын урлагийн гавьяат зүтгэлтэн, Оросын холбооны улсын Туваа улсын гавьяат жүжигчин Цэрэндашийн Жамъян нэгэнтээ хэлсэн байдаг. Үнэхээрч үдсгэлэн төгсөд Тэсэн нутгийн дооны уулсын хөхөөн дуу сонсож өссөн хүний сэтгэл зүрх нь ийхүү аялгүй ихшгээр бялхаж цалгиж явхаас ч яах вэ?